Хай, за өнөөдөр би нэгэн шин туршилтыг хийх гэж байна. Тэр нь юу вэ гэхээр TikTok дээр харсан рамениг будаатай холцсон нэг тим food hack байсан бохгүй. Тэрийг туршиж үзэх гэж юм. Тэгээд одоо дэлгүүр орж гойман авъя. Өгөнө энэ раменер хийдэг. Гэхдээ энэ нэг жижиг нь байхгүй юм. Тэгээд энийг авшаа. За ямартай ч гойман авчлаа. Бүгдээрээ ороод хамтдаа туршилтаа хийж үзтгээ. Нэг хөнгөлтэй гэрээгдэх юм. Чадахгүй. Муухай авилуултэй нэггүй юм байна. Ногоон амир төлөвтсөж байна. Ямар номс? Аа, гомд нөр. Хачи харин хайлаас ямар гоо байгаа. Бас энэ дараа гүмсэн цаа тэр хатад үзтээ. Тамаа аргуй мац. Хэч ч төлөв. Там үлдэнэ бинт. Үлдэх юм бэ. Амар аргуй юм бэ. Ярвац итэд өгч юм уу? Нэ. Энэ TikTok food hack-ийг туршаад хэрэггүй мэн. Юу хаарахгүй мэн. Харахгүй танд. Сүулт дээр нэг юм л. Баяртай энэ туршилт fail гэлээ. Миний хийсэн TikTok төр байсан хаалхгүй юу? Гэм муутаатай нэг тийм юм байсан юм аа. Нэмс. Би яаж ч муутаатай зүйл хийх вэ? Үнэ. Ийм
хэлэх юм боллоо. Түүхий гам. Cuando eres uno que seas lo que amo, buscando.